Network амар хэлбэрт бол нормаар бичнийг нь дэдэм үгчинээгээрэ Usual dressing бүлтор мишээгээрэ хулиа хэхгүй улгаа хэхгүй урсгалаарэ шээрэж Эмсэг сэтгэлээ бусдаа асуул мэдэг гэж явж байдаг Чи бүхний оройд тэртээ тойроод оны үй бишээ Өгшөө, өгшөө, өрөгшөө түтгээд бай Чиний зүрхэнд амжилт болгоо тэр байг өнөл тэгээд сум бол энэ бол амьдрэхийн оноо Алжил байдаг, онжил байдаг, авч ардыг бүтэл хайдаг Сайхан амьдрэхийнхаа төлөө хүн бүгдэл бүтгэж байдаг Сайн сайхан нэгэл хүсэн сайхан бүхнийг л хүсэн гэрэл дээрээ дээдээ бид Сайхан амьдрэхийн л хүсэн бүхэн бийлэх болно Хийсэн бүхэн бүтэх болно Бүхний санаад утгүй бүхэл сайхан болно Авч ардыл тохон байд залуу мэд чи дээдээд Өдөр бүхэн өмөн чи байд залуу мэд чи дээдээд Санснаар чинь болохгүй ба Шарах шага ухурсан За яах у маргаш гэсэр залху орн суулсан Залу хүн чи залху ш бүсу Чадах зүйлэ хи битгий чи нөө Цаг цагаараа байдаггүй цаг адуулгаар хүмүүр өхөн Замын хасаа сэглэж буцаар үлдсэн айснар үл хэрцөө Болсноор мөхцөл болох биш зүгээр сугаад юм болох биш Болохгүй байна гэж холохдоо биш бүгд бас зүбэ халах биш Хүн татархаж бүц ухвал тэн бэ гэдгээд амхич ухвал Эхтэй хэрэггүй зүйл бодолдаж бусдын орныг битгий хухвал Юж болгож бүтэй болох бүгд нар та үлдэй Ингэж чадвал амдэрхийн зөвхөн салих чамруу бүлээ Санснаар чинь болохгүй ба Санаагаар Чи алтнаар шиг гүйгүүл, хараг шага бишээ, ург шага тэмүүл